Үндэсний баялагын сангийн хуулийг хэрэгжүүлэх ажлын хэсгийг миний бие ахалж байгаа. За, 2007 онд их хурлын тогтоол гарсан 16 15 стратегийн орд нэмээд нэг жилийн дараа нэг орд нэмсэн байлээ. Дахиад 39 стратегийн орд нь тэр дотоодын нийт бүтээгдэхүүний 5-аас дээш хувийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх бололцоотой орд мөө энийг их хуралд оруулж ирээ гээд их хурл шийдчихэд байхад 18 жил хав дарсан. Энэ 18 жилийн хугацаанд тэр 39 стратегийн ордуудыг гадаадын иргэдэд зарсан, үрсэн, ашиг хонжоо олсон, офшор руу аваад хийсэн. 18 жилийн хугацаанд тэр баялагын сангийн тэр баялаг одоо баялагтаа эзэн болох тэр боломж байсан. 18 жилийн хугацаанд одоо бараг бодоод үзвэл энэ чинь хүүхэд сургуульдаа төгссөн, цэрэгт явж байгаа ийм нас шүү дээ. Гэтэл 18 жил ингээ өнгөрцөн. Тэгэхээр энэ дээр хэлцэр хийж байгаа. Хэлцэр гэдэг бол хэрүүл биш. Тулгын шаардалт бас биш шүү. Хэлцэр гэдэг бол ширээний ард суугаад санхүүгийн модель дээр түшиглээд үндсэн хуулийн тэр газрын хэвлийн баялагын 50 дээр нэмэхний ард түмэн эзэмшинэ гэдэг заалтыг хангуулах тэр босгыг тавахын төлөө хийж байгаа хэлэлцээр. Тэгээ ингээд энэ 39 стратегийн ордыг эргээд харахад энэ стратегийн ордууд дээр хэлэлцээр хийхэд их төвөг учирнаа. Энд энэ танхимд сууж байгаа хүмүүсийн манлайлал би бас хэрэгтэй гэж бодод байгаа. Одоо хөдөө орон нутгаар үндэсний баялагын сангаа иргэддээ авчиръя, 34-өөс 50% авъя гээд манай одоо төрийн тэргүүн байсан Баттулга ерөнхийлөгч яриа явж байгаа. Үгээрээ биш, үйлдлээрээ үзүүлэх хэрэгтэй. Тантай нэр холбогддог тэр төгрөг нуурын ордыг одоо бид ярих цаг бас ирсэн. Тэгвэл адилхан ярина. Тэгэхээр бүгдээрээ л яриад явъя. 39 стратегийн ордыг ярихаар бүгдээр энийг ярьж байгаа шүү дээ. Таван толгойн бүлэг ордын 50%, 3 тэрбум тонны нөөцтэй 15 их 80 төгрөг зөвхөн тусгай амлалтын 5%-аар бодвол ард түмэнд ирэх ёстой байсан. Ийм орд штэ. Улаанбаатараас нэгхэн цаг яваад очдог. Тэр орд 250 сая доллароор дөрвөн гадаадын иргэнд зарагдсан. Хонконгийн сайт дээр байна. Офшороор дамжуулаад. Энийг хэлэлцэх юм уу? Эсвэл ялгаж аваад хэлэлцээр хийх юм уу? Тэгвэл 39 стратегийн орд дээр адилхан хэлэлцээр хий. Тийм учраас би бүх ард түмнээс сонгогдсон Монгол төрийн тэргүүн байсан хүн үгээрээ биш, үйлдлээрээ энэ ажлыг бас хийж харуулаасай гэж би бодож байгаа. Итгэж найдаж ард түмэн харж байгаа. Ийм Монгол дээр байгаа 138 мянган төгрөг. Энэ мөнгийг яаж нэмэгдүүлэх вэ гэж энэ ажлын хэсэг үглээ үзэж байгаа. Одоо тухайн сайд энэ 39 стратегийн ордын их хурлын тогтоолыг оруулж ирнэ. Ингээд бүгдтэй нь ижил хэлэлцээрийг эхлүүлнэ. Ингэсэн цагт энэ 138 мянган төгрөг нэмэгдэнэ. Ингээд энэ ард түмний дэмжлэг дор Монголын ард түмэн байгалийн баялагтаа эзэн болох цаг ирсэн гэдгийг л хэлье.